Səməd xanım, zəhmətmət ki, çəkin, ilk ciddi video çəkin oracın. Zəyin notdakı xəbi video çəkin bu der. Duru üçün dadan heçədə ucudcəsin. Şoğun dəxtiliyin sistemik batıqıd. Matrix olun tadırxalıq çəkin. Aşkildik arğubiyyən tarla. Uruzluyudu. Ucuk olun. Önüldüyün bitni үзэх арга бол шугам төгсгөл систем боддог гаусс яргын талаар үзнэ. За бодлогын тавилман ямар байна гэвэл n хувьсгчтэй n шигрэг шугам төгсгөлийн систем мөгцсөн байх гэж. Эдгээр шугам төгсгөлийн систем дээр бид нар юу хийж болдог вэ гэхэл төгсгөлүүдийн байрыг хооронд нь солиж болдог. Төгсгөлийн ма системийн шийдэнд өөрчлөлт гарахгүй. За төгсгөлийн системийн дурын төгсгөлийг тгээс ялгаатай ямар нэгэн тоогоор үржүүлж өгч болно. За мөн аль нэгэн төгсгөлийг тодорхой тоогоор үржүүлээд өөр төгсгөлдөр нэмж болдог. Ийм үйлдэлүүдийг бид нар шугам төгсгөлийн системдээ хийж болдог. За гаусс аргын хувьд бид дараах хоёр алхамын тусламж тагаа энэ гурван алхамын тусламж тагаа шугам төгсгөлийн систем шийдэж боддог. За хамгийн эхэнд бид нар энэ шугам төгсгөлийн системийг маань өгсөн системийнхээ хувьсгчийн өмнөх хувьсгалуудын тусламжлаар дараах өргөтгсөн матрицыг бичдэг. За ингээд өргөтгсөн матрицыг бичснээхээ дараа бид нар саяын систем төгсгөлдөө зөвшөөрөгддөг тэдгээр үйлдэлүүдтэй яг ижил чанар бүхий шугам хувиргалт хийж үндсэн өргөтгсөн матрицын зүүнтэй хэсэг хувьсгчийн өмнөх хэсгийн үндсэн хэсгийн бид нар гурвалжин хэлбэртэй матрицыг шилжүүлнэ. Гурвалжин матриц бол гол шугамаас гол диагнозоос дээш эсвэл доош хэлмэнтүүд нь нэгэн зэрэг тэг байдаг матриц. Энэ тухай бид нар хамгийн эхний хичээлдээ үзэж судалсан. За ингээд гурвалжин өргөтсөн матрицын маань үндсэн хэсэг нь гурвалжин хэлбэр шилжсэн тохиолдолд бид нар шинээр үүссэн матрицаа буцаагаад хувьсгчийн тусламжтайгаар систем төгсгөл болгож бичдэг. За ингээд систем төгсгөл болгож бичсний дараа бид нар шийдвүүдийг ээлжлэн олж олсон шийдэд үлдэж байгаа төгсгөлүүдэд орлуулах замаар хувьсгчдийг дараалан зайлуулж шийдийг олдог. Ийм арга байна. За ингээд жишээ бод. Дараах жишээ 3 хувьсгчтэй x1, x2, x3 гэсэн 3 хувьсгчтэй 3 ширхэг шугам төгсгөлийн систем өгдсөн байна гэж. Эндээс бид эхний алхам өргөтгсөн матрицыг зохиох ёстой. За өргөтгсөн матриц бол эдгээр x1, x2, x3-ийн өмнөх коэффициент мөн тэнцвэрийн нэмгийн арын адилхны багна хийсэн дараах хэлбэртэй матриц байна. За гурвалжин хэлбэрт шилжүүлэхдээ бид нар энэ гол диагоналын нэг хасхны хасхныгийн доош буюу энэ 2 1 1 гэдэг эдгэрийг тэг болохыг зорьж байна. Ингээд бид нарт яг хөвгөлөр энэ эдгэр төгсгөлүүдийн байрыг сольж болно. За аль нэгэн төгсгөлийг өөр нэг тогтмолтойгоор үржүүлж болно. За мөн аль нэг төгсгөлийг ямар нэгэн тогтмолтойгоор үржүүлээ, мөрийг ямар нэгэн тогтмолтойгоор үржүүлээд нөгөө баган дээр нь мөр дээр нь нэмж болно. За энэ тохиолдолд би дараах хувиргалтыг хийхээр сунгаж байна. Нэгдүгээр мөрийг 2-оор үржүүлэхлээр бүх нэгдүгээр байранд 2, хоёрдугаар байранд 2, гуравдугаар байранд 2. За энэ дөрөвдүгээр байрал дээр 12 болж байна. За ингээд нэгдүгээр мөрийг 2-оор үржүүлээд хоёрдугаар мөрийг хасчих юм бол 2-оос 2-ыг хасаад хоёрдугаар мөр дээр маань тэг гараад ирэх.
За нөгөө тэн болохоор 3 дугаар мөрөөс 1 дугаар мөрийг хасаад өгчий. Нэгээс нэгийг хасаад тэг, нэгээд нэгийг хасаад тэг гэдэг эдгээр байрлууд дээр тэг үүсгэн. За эдгээр үйлдэлүүдээ гүйцэтгэн. Эхний мөрөд маань өөрчлөлт байхгүй хэвээрээ байна. 2 дугаар мөрийн үед бид нар 2 дугаар мөрөөс 1 дугаар мөрийг 2 орж ирээд хасчих юм байна. 2-оос 2-ыг хасаад тэг, хасах нэгээс 2-ыг хасаад хасахгүй үүснэ. Нэгээс 2-ыг хасаад хасхны 3-аас 12-ыг хасаад 9. За 3 дугаар мөрөөс 1 дугаар мөрийг хасахлаар 1-ээс 1-ийг хасаад 1-ээс 1-ийг хасаад хасх 1-ээс 1-ийг хасаад хасх 2, тгээс 6-аа хасаад хасх 6. За ингээд гурвалт өргөжсөн матрац юм үнсээ их нь гурвалж матрац болоод хөрчлөө. Одоо эдгээрийнхээ тусламжтайгаар буцаагаад шинээр систем төгсөл зохиож байна. Эхний баг нь x-ийг хагалсан баг нь, хоёр дахь баг нь x, гурав дахь баг нь x гурав хагалсан баг нь дараах систем төгсөл зохиож байна. Ингээд харах юм бол энэ систем төгсөл юм аа 3 дугаар төгсөл нэг хөшөлтэй шугам төгсөл үүссэн байна. Эндээс бид нэ 3 дахь төгсөлийг x3 гэдэг хөшөлтэй хэлбархан болж болно. Хас 2 дугаарчлаар хас 3 хас 2 дугаад 3 гарсан байна. Одоо бид нэ энэ x3 гэдэг энэ тэнцүү 3 гэдэг энэ утгаа эхний хоёр төгсөлдөө ордуулах замаар x1 дээр нэмэхний x2 хас 3 x2 за үлдсэн тогтмол тоонуудын тусламжтайгаар хоёр хөшөлтэй төгсгөлүүд рүү шилжүүлсэн байна. За баг зэгтний баг зэрэг хэлбэрчлэл дараах үр дүн гарч ирнэ. x1 дээр x2 ахад 3-ыг нэмэлт байгаах нь. За энд хас 3-ыг аргаж нэмэх юм бол хас 6 болно. Хас 3-т багслаар хас 2 болчих. За одоо энэ олсон x2-ыг эхний төгсгөлдөө ордлуулах замаар x1 дээр 5-ыг нэмээд 6 гаргалаа. За ингээд манай систем төгсгөл энэ шиг дараах байдлаар гарах юм байна. За энэ хоосон зай үлдээсэн дээр та бүхэн шугам төгсгөлийн системийн шийдийг ордлуулж бичээрэй. За ингээд бид нар тодорхойлогчийн матриц ашиглаад шугам төгсгөлийн системийг боддог Гауссийн аргыг танилцлаа. Дараагийн ажлаар уулзлаа. Баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.